Rinza Bano? What? Oh, Samano, Vagamach, Terry? Tim Bendis? How didn't the Gurgay, Drix Sahong Rujanota? Tim Bendis? Tente got an isle, Lamba Tratasa, or the stand and chitigated him on the shot online Rajos or Books Magama. The head, you know, Tenda, Martin and the Vitamin Day, Kunstkorgi? За энэ сахууд манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хамгаас хайр тохин чамин чулуунаас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Бано? Бано завч. За хайр тохиныхон илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээм сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За тэгвэл дамжуулж өгөө. Юуны өмнө хайр тааяжтэй энэхүү сайхан өдөр мэндийг хүргэе танда. Олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэж байна. Аз жаргалын амин төлхөөр ачлал хайрын арван ундраг итгэл сэтгэлийн нандин эрдэнэ. Хүний ертөнцийн гэрэлгээ хүн цэцгийг ургуулагч сайхан ээжтэй хязгааргүй хайртай шүү ээжэрэ. Үргэлж бахархаж явдаг шүү танда. Ирүүлийнхэн хорвогийн хамгийн сайхан мөгдөйг үсэн өрөө ёо гэдэг. Аа дуучин чимэг саяугаан дуулсан тэнгэр ээж минь өршөө химээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За байж таа. За өхнийх нь танд зориулсан дууг сонсоод иргэд толбогдё. Та уцаа битгий салгараа. За. За. Ach,
Өнөөдөр болж буй Март намныг тохиолдуулаад хайрт ээж байгальмаада хайрт охин чамин чулуунаас нэлгэсэн мэдчилгээг дөнгө цавруулж дууслаа. Хэрэгэд байгаль магчтайг олбогдээ байна уу? Байна уу? Байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхэн. Энэ хүмүүс ч танд хайрт охиндоо бас хандаад хэлхүүг байгаа болоо? Байна уу? За охин дамааш их байдсан ингээд охиныхаа ачид учраас ингээд л цаг өндөр амжилт хүсээд баярын мэнд зүргийа ээж нь маш их баярлаа. За тэгэлгүй яхав. Таних амьдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайхан мөгдэйг үсэ. Таны минь амьдрал үргэлж хад шаргалаар дүүрэн байг. Та минь биеэсээ модоороо урт насалж удаан жарахыг таньдаа хүсэн өрөөё. Баярлалаа. Та бүхэнд маш их баярлалаа. За баярлалаа. Танай хамт олон чигтэн ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа таньдаа. За баярлалаа. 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 Хад чаргал бэлгэлсэнд